Эрхэм дарга гишүүдээ. Монгол Улсын Их Хурлын 2022 оны 14-р тогтоолоор байгуулагдсан Монгол Улсын Хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилд үр дүн, зээл олголт, эргэн төлөлтийн явц байдлыг шалах чиглэл өгөхийн хэн шалах төр орооны сонсголоор цуглуулж шинжилэн судалсан нотлох баримтад үндэслэн хэн шалах төр хороо 2023 оны 4-р сарын 17-ны өдөр хуралдаж хэн шалах төр орооны тайлан гаргасныг та бүхэн танилцуулж байна. Хэн шалах төр ороо нь Монгол Улсын Их Хурлын хэн шалгалтын тухай хуулийн хүрээнд Монгол Улсын Хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилт, үр дүн, зээл олголт, эргэн төлөлтийн явц байдлыг шалах зорилгоор Монгол Улсын Хөгжлийн банк байгуулагдсанаас хойших хугацааны зээл олголт, эргэн төлөлттэй холбоотой баримт материалууд болон зээлдэгч аж ахуй нэгж байгууллага, арилжааны банкуудаар дамжуулан олгосон зээлийн ашиглалт, зарцуулалттай холбоотой материал, дансны гүйлгээ, төсөл хөтөлбөрийн үр өгөөж, Хөгжлийн банкны үйл ажиллагааны үр ашигт байдал, түүн тавигдах дотоод болон хөндлөнгийн хяналтын тогтолцооны үйлчлэлтэй холбоотой баримт материалыг хамруулан хяналт шалгалтыг хийж гүйцэтгэлээ. Хяналт шалгах төр хорооноос баталсан нотлох баримт гаргаулах тухай 2022 оны 2-р тогтоолын хүрээнд нотлох баримтууд цуглуулах, хяналт шинжилгээ хийхээр хяналт шалгагчаар ил эрдэнчлэн и уянг шинжээчээр а оргилма, а тавгдорж, б хишиг тогтох, б эрдэн нот, ч амар уйсгалан, а мөнх бат гээд тавгдорж нарыг томлон ажилуулсаа. Хяналт шалгагч шинжээч нар нь Хөгжлийн банк, Монгол банк, сангийн яам, татварын ерөнхий газар, үндэсний аудитын газар, авилахтай тэмцэх газар, улсын ерөнхий прокурор, шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар, улсын бүртгэлийн ерөнхий газар, ашигт малтмал газрын цусны газраас нийт 1 сая гаруй хуудас цаасан болон цахим материалыг гаргуулан авч тайлан дүмэлтэд гаргасаа. Хяналт шалгах төр хороон хяналт шалгагч шинжээч нарын гаргасан тайлан дүгэлтэд үндэслэн Хөгжлийн банкнаас шууд санхүүжүүлсэн 77 зээлдэгчийн 3.2 их найд төгрөг, арилжааны банкаар дамжуулан олгосон 2542 зээлдэгчийн 1.6 их найд төгрөг, засгийн газарт шилжүүлсэн 355 зээлдэгчийн 2.5 их найд төгрөг, тус банкны охин компаниудаас санхүүжүүлсэн 35 зээлдэгчийн 161.6 тэрбум төгрөгийн багцын хамаарал болон зарцуулалтыг данс хөөх зарчмаар шалгаж төсөл хөтөлбөрийн олголт хэрэгжилттэй холбоотой асуудлаар 3 удаагийн нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг нээлттэй зохион байгуулж олон нийтэд шууд дамжуулан хүргэсэн. Хяналт шалгах төр хорооноос зохион байгуулсан сонсгол нийт 13 өдрийн турш үргэлжилж 672 иргэнийг гэрчээр дуудснаас 356 иргэн сонсголт бичлэн оролцсон байна. Монгол Улсын Их Хурлын хэн шалах төр хороон холбогдох хуулийн хүрээнд арилжааны 12 банкнд газар дээр хэн шалгалтын удирдамжийг батлан зээлдэгч бүрийн санхүүжилтэд данс хөөх аргаар зарцуулалтыг нэг үрчлэн шалгаж дараах дүгнэлтийг гаргаж байна. Үүнд 1. Хөгжлийн банкнаас шууд санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хувьд 18.3% нь зориултын дагуу буюу зээлийн гэрээн заасны дагуу зарцуулалтыг хийсэн. 74.2% нь зориулалт бүрэн бус буюу зээлийн тодорхой хэсгийг зээлийн гэрээн заасан зориултын дагуу ашиглаагүй. 7.4% нь зээлийг 100% зориулт бусаар ашигласан. 0.3% нь нягтлах боломжгүй буюу зээлийг бэлэн зарлагын гүйлгээгээр зарцуулалтыг хийсэн байна. 2. Монгол Улсын Хөгжлийн банкны шууд зээлдэгч 77, арилжааны банкаар дамжуулан зээлдэгч 2542, засгийн газар шилжүүлсэн багцын 355 төсөл хөтөлбөрийг гүйцэтгэгч 279 компани, Хөгжлийн банкны охин компаниудаас санхүүжүүлсэн 42 зээлдэгч нийт 3000 гаруй зээлдэгчийн идэвхтэй идэвхгүй хувьцаа эзэмшигч
өмнөх ба одоогийн гүйцэтгэх удирдлага эцсийн өмчлөгч нар дээр бүртгэлтэй хуулийн этгээдүүдийн мэдээллийг улс төрийн хамаарлын хүрээлэлтэд тулгаж нэгтлэхэд 125 хуулийн этгээд 8 иргэн нийт 133 зээлдэгч улс төрийн хамааралтай байна. Улс төрийн хамааралтай зээлдэгчд нь хөгжлийн банкнаас нийтдээ 1.5 их найд төгрөгийн дүн бүхий зээл авсан байгаа нь тус банкны нийт олгосон 7.5 их найд төгрөгийн зээлийн 20% эзэлж байна. 3. Хөгжлийн банкнаас шууд санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийг олгохдоо хууль бодлого журмыг хангасан эсх нийцлийг шалгахад хуулийн зорилттой нийцсэн төсөл 33%, бүрэн бус нийцэлтэй төсөл 49.5%, нийцээгүй төсөл 17.5%-ийг тус тус эзэлж байна. 4. Монгол улсын их хурлын хян шалгах төр хороо байгуулагдаж ажилласнаас хойш зээлдэгчид зээлийн гэрээгээр хүлээсэн үүргийн дагуу зээлийн эргэн төлөлтөө идэвхжүүлсэн нь 2022 оны 4-р сарын 14-ний өдрөөс 2023 оны 3-р сарын 31-ний өдрийн хооронд нийтдээ 108 их найд төгрөгийн эргэн төлөлт хийгдснээс харагдж байна. 5. Хөгжлийн банкнд 2011 оноос хойш ажиллаж байсан гүйцэтгэх удирдлагын баг нь мөнгөн хөрөнгийн зохистой удирдлагыг хэрэгжүүлээгүйгээс тухайн үеийн зах зээлийн хүүгийн хэмжээгээр харьцуулан тооцоолоход 120 гаруй тэрбум төгрөгийн алдагдсан боломжийн зардал үүсгэж банкны ашигт ажиллагаанд сөргөөр нөлөөсөн байна гэж дүгнэлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хөгжлийн банкнаас санхүүжүүлсэн төсөл хөтөлбөрийн хэрэгжилт үр дүн зээл олголт эргэн төлөлтийн явцын талаар хяналт шалгалт хийсэн хян шалах төр хорооны 135 хуудас дэлгэрэнгүй тайланг та бүхэнд тараасан байгаа болно. Анхаарал тавсанд баярлалаа.